Гэхдээ одоо тэр цэнхэр болгоод цохиж тэр яа болоод дээш ийм Энтэй сууж. Оргил барилтай нэг. Аа. Сорох микро юм байна. Зогсоод өөрөө чараад зогсоод өөрөө чараад. Нөгөөдөг Яг Би 7 8 3 3 7 8. Б тэмцээн эрэгтэйчүүдийн 61 кг жингийн аваргын алтан медалийн төлөө харилцаа. Улаан булангаас Белорус улсын бөх Андрей Меркельев. Эмэгтэйчүүдийн 76 кг жинг алтан мөнх хөлөг медалийг худалдан авсан тамирчдын шагналыг энэ хоёр бөхийн барилдааны дараа гардуулна. 76 кг жингийн медалтнууд шагнал гардуулах ёстоо бэлтгээрэй. 76 кг жингийн медалтнууд шагнал гардуулах ёслолд бэлтгээрэй. Хөх улуунаас барилдаж байгаа Аршаан улсын тамирчин Александр Багумаев Баку 2015 Европын анх дугаар наадмын аварга Иван Ярыгины нэрэмжит алтан гран при тэмцээний хошой аварга, Оросын холбооны улсын 3 удаагийн аварга. Движение покажи просто. Время. 76 кг-ийн жингийн медаль нооц шагнал ёстой билээ. Забегай потихоньку время. Вставай, Саня, не вставай здесь, не вставай, не вставай. Еще 2 балла берешь, Саня. Дээдэвчээ 61 кг-ийн жингийн аваргын алтан медалийн төлөө барилдаа. Хөх булангаас гарч барилдсан Оросын холбооны улсын тамирчин Александр Багумаев өрсөлдөгчөө ялж Монголиа Open 2018 чөлөө дөхийн.